За. Оройн мэнд. Үдшийн мэнд. CTS байна. Тэгээ түрүүн сонссон байх. Өнөөдөр болонгууд бид нар Rock Day Kidult-ийн merch-ийг бол дотор нь юу байна, ямар хуу болсон байна харж үзэж байна. Аймар бокс дээр юм болоо гэсэн чинь задгаа ууттай. Гэхдээ маань дотор нь ерөөсөө хараагүй байгаа. Rocket Bay тоглолт 9 сарын 14-нд болох чинь та нар мэдж байгаа. Мань болонгууд Rocket Bay-ийн fan. Тэгээ дээрэс нь Kidult-ийн үүсгэн байгуулагчдын нэг Тэн ахтай аймар дуртай. Тэгээ миний хоёр дуртай хүн нийлээд ер нь бол merch гаргасан. Хоёр өөр өнгөтэй hoodie, хоёр өөр өнгөтэй бодвол нийтдээ дөрвөн бүтээгдэхүүнтэй merch гарсан. Тэгээ мань дөрвөлэнг нь авсан. За энэ хоёр тэгээ миний маань бол Kidult дуртай байсан ч гэсэн Kidult авах мөнгөгүй байсан. Өмнө нь болонгууд Kidult-аас маань нэг л бараа авч үзсэн. Тэр нь энэ өмд. Энэ өмд тэгээ 50% өндөрлөсөн байхад авсан. Тэгээ энэ өмдөөс маань хоёр ширхэг авч лөө да. Тэгээ 50% өндөрлөсөн байхад нь Kidult-ийн бараа авч үзсэн бол одоо яг хямдралгүй байх үед нь pre-order хийж авсан анхны бүтээгдэхүүн болж байна. За хараас нь эхлэх юм уу, цаанаас нь эхлэх юм уу? Энэ ерөнхийдөө хоёр харын нэг уутанд хийгээд хоёр цайврын нэг уутанд хийсэн байна. Хар нь уу цайвар нь уу? Хараас нь эхлэе. Тэгээ дотор бол ингэж харагдаж байна. Дээр нь бол hoodie нэ. Оо. Нэлээд зузаан материалтай. Тэгээ 9 сарын 14-нд тоглолт болохоор чинь хүйтэн байж тээ. Okay, this is the hoodie. Ерөнхийдөө ийм texture-тэй байна. Odyssey Пуужин баяраа гэдэг тоглолтын одоо Odyssey гэдэг merch. Урд талаасаа бол okay. Улаанаар Odyssey гэж Ард талдаа болонгуут Rocket Bay 2024 9 сарын 14 гэж байгаа юм байна. I see. Энэ өмсч үзнэ. Гэтэ дотор маань өөрийнх нь яг подволкийг нь өмсөж байгаа. За энэ бол подволк нь байна. RB 24 09 14. Энэ доороо юу вэ? Spirit Touch Rocket Bay 9 сарын 14 юм байна. Okay. За ард талдаа бол Odyssey тэгээд сансрын нисгэгч тэгээд юун дээр байгаа юм бэ? Баахан зурагт хог бог байгаа юм шиг бодвол баахан зурагт байгаа л ч тэрийн PR-ын үгийн царайд орж ирж байна. Яагаад чи чи халзан баяр авах байгаа юм шиг байна. Баяр авах бол нүстэй болсон байсан мэт. That's good. За өмсөө үзэх үү. Үнэ нь юу байсан? Өмнө нь миний харж байсан Кидалтын бараануудаас харьцуулахад хамаагүй хямдхан байсан. 200 220 110 байлуу. Мань хараадах юм. Тэгээ ер нь бол хоёр өнгийн авцсан. Тэгээ найз охиндоо болон өөртөө л гэсэн үг ер нь бол. Тэгээ подволк нь болонгууд 110 мянга, а hoodie нь болонгууд 220 мянга юм байна. Ерөнхийдөө аймар зориуд хямдхан гаргасан байх ч үзэн. Энэ шийдвэр бараг баяраахаас хамааралтай байх л та. Тэгээ ерөнхий миний бодлоор баяраах чинь ингээд цэнгэлтэйтэй 10 20 мянган мэдэхгүй цэнгэлт хэдэн хүнээр дүүрдэг юм мэдэхгүй. Дүүрэх нь бол баталгаатай байх. Тэгээд тухайн тоглолтон дээр л ер нь бол бүгдээрээ жигдэрсэн өмссөн ирээсэй л гэж бодсон байх гэж бодож байна. За өмсөө. Ямар ярьсан байх юм бэ? Мэдэхгүй байна. Энэ ямар ярьсан гэж байна? L-ийг авлуу XL-ийг авлуу. Фокус таарахгүй те. За. Фокус. Окей. Томдоод надаа өчхөө. Арай том уу? Харин бодсноос томыг авчижээ. Дараа жил яг таарна. Нэг ярьцаар томдуулчихжээ. Дараа жил харчих хаа. Мань бол нээлийг авсан юм байна. Мань метр 75 өндөртэй одоо бараг 65 илтэй байгаа хаа. Тэгээ нэг айхтар бол томсон юм алга уу. Бүр ингээд жижигхэн байснаас бол том байсан нь бол хамаагүй тэр шүү дээ. Оо. Фокус. Нүүр гарахаар фокус нь мандаш гарах байхаа. Okay. Hey. It's perfect fit. Үүднийхээ доор бичиг нь наачж байгаа юм байна. It's fucking W hoodie хөөе. Манд модолк жоохон томдоод байгаа болохоос hoodie бол бүр яг л шаж. Одоо цагааныг нь үзэх үү? Okay. Цагаан гэж цайвар саарл юм байна. Цайвар саарл hoodie. Яг гоо энэ ч маань нөгөө цэгэр гэрэл туссан болохоор юм цэгэр туяатай. Миний цэгэр гэрэл унтахаач. Тэс цэгэр хийзээд жоохон шар туяатай юм байна. Энэ саарл. Цайвар саарл. Ой, зураг нь өөр юм байна. Энэ нөгөө юуны референс явж байна. За зураг нь яг юу юм бэ? Thank you. Thanks for chatting. Харж байгаа шүү дээ. Энэ ч байгаа шүү дээ. Юу мүү байна? Одоо нөгөө баярынх нь хийгээд байгаа тоглоомч юу лээ? Цирктэй тоглоомч. Carnival Hut. Thank you. Энэ ч бол Carnival Hut-ийн хүүхэлдэй харагдаж байна. Туулайны хүүхэлдэй. Ан харагдаж байна уу? Харагдаж байна. Тэгээ ардуур нь яг юу юу байгаа юм? Дуужин муужин байна. Би эхлээр ингээд жоохон холоос ингээд камераараа ингээд харсан чинь яг октен юм болов гэж. Баяраа ах чинь бүр Apex Legends дээр тоглоомыг бүр аймар тоглодог. Мэн одоо Баяраа ахтай одоо Apex Legends дээр нэг шөнө мөн тоглож байсан. Тэгээд тэр Apex Legends-ийн Octane гэдэг баатартай төстэй харагдлаа. Тэгээ нөө сууж байгаа юм байна. Octane болонгуут нэг юм emote хийдэг байхгүй ингээд хөл мөлөө ингэж татчих матаал. Нэг юм галзуу ингээд шууд бэрүүгээ шууд юм адреналин шахаж махаад хурдангууд тийм баатар байдаг байхгүй. Тэр юм болов гэсэн чинь арай биш юм шиг. Энэ бол сууж байгаа дүр юм л та. Босоогоор байсан бол тэртэй адилхан харагдаж байна. Okay. Яагаад чи минь нэг том харагдахгүй. Тэнцэнээс цэгэр гэрэл өгч яг гоё. Арай богино юм уу? Би энийг нэмэр бүр авсан болов. Ялгаагүй л. Okay. За ингэж харагдаж байна. Энэ хулгай хийгээд байгаа дуучдыг ерөөсөө шүүмжлэл Тийм сугнаас хол хэсэг. Би сугчаад энэ ч байгаа шүү дээ. Мэдээд шоолоод нэмэр авахгүй ч угаасаа зүгээр ярьшиг зүгээр яач зүгээр. Нөгөөдөх бол арай нэмхэн материалтай байгаа юм уу? Тэр нь бол материал нь бол гүзэн дотортой. Yes. Ямар вэ? W Big W аль өнгөн дээр нь та нарт? Анаа тэгээд алийг өмснө гэсэн тэрийг л өмснө л дээ. Анаа ерөнхийдөө хар юм дуртай болохоор хараа өмсч магадгүй баг. Цагаан гоё наа. За сайхан хуваагд. 50 50 хуваагдаад байгаа юм шүү. Арай ч дотороо бодоод өмсч юм байна л да. Том байна. Аа гоё юм. Та л өөрөө ээжийн новь байсан шүү дээ. Тэгээ том хөөрхөн юм. Ваа. Ямар байна? Хм? За. Одоо тэгж байгаа юм шиг. Охимод бол 8 жилийн дараа тарах юм байна. Хөө 8 жилийн дараа юу юм? За бодлого надад жоохон том байсан байхгүй юу? Яг дараа жил яг авах юм байна шээ. Хүмүүс намайг үзснээ ер нь CTS бичлэгэн дээр реклам байршуулъя гэж боддог л хальта. Тэгээ яаж холбогдохоо мэдэхгүй байж магадгүй. Тэгээ cts-teams@gmail.com руу мэйл бичээрэй. Тэгээ бүр болохгүй бол тэгээд энд ч байгаа social media-нууд руу DM бичээрэй за. За баяртай. Аа нэрээ бас таалагдах бичлэг дэмжүүлээч. Ийш дарч. Дараагийн бичлэг. Юу яасан юу гэнэ? Юу гэд байна дүү минь? Юу гэд байгаа нь мэдэгдэхгүй юмыг чи дуу гэнэ. Алив наашаа суух гэнэ. Нэр чинь одоо хэн блэ? Дахиад дуулуул.